Сайн байцгаана уу, та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийнхөө шинэ технологийн булангаар Соороо хиймэл оюун ухаан суурилсан видео бичлэг бүтээдэг платформын талаар товч дурдъя. Sora хэмээх хиймэл оюун ухаанд суурилсан видео бичлэг бүтээх боломжтой энэхүү платформ буюу одоо програм маань сүүлийн 5 хоногийн турш дэлхий дээр нийт татан авалтын хэмжээ нь 1 сая давсан байна. За, энэхүү Sora хэмээх хиймэл оюун ухаанд суурилсан видео бичлэг бүтээдэг энэхүү платформ маань болохоор таны бичсэн текстийн дагуу хиймэл оюун ухаанд суурилсан видео бичлэгийг бүтээдэг юм байна. За, ингэхдээ 10 хүртэлх одоо секундын видео бичлэгийг бол бүтээнэ. За, Америкийн нэгдсэн улс дахь App Store, Apple-ийн App Store дээр энэхүү Sora систем маань татан авалтаараа тэргүүлж байгаа юм байна. За, ингээ хэдүүлээ Sora системээр бүтээгдсэн видео бичлэгүүдийг YouTube дээр байршуулсныг бол үзье. За, энэхүү видео бичлэгэн дээр бол одоо телевизийн нэвтрүүлэгч мэдээ хөтөлж байхад ард нь одоо агачин загас буюу акул явж байгаа хиймэл оюун ухаанд суурилсан бичлэгийг бол бүтээсэн байж байна. За, дараагийн Сорог ашиглан бүтээсэн бичлэгийг маань харах юм бол энэхүү бичлэг маань харагдаж байна. За, мөн одоо Майкл Джексон амьд мэтээр одоо Сора системийг ашиглан видео бичлэгийг бол бүтээж болсон байна. Хиймэл оюун ухааны технологи хурдтай хөгжиж байгаа энэ үед бид нар хиймэл оюун ухааныг зөв хэрэглэх нь зүйтэй юм байна. За, ингээ өнөөдрийн бичлэгтээ анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Манай бичлэг танд таалагдсан бол сувгийг маань subscribe хийгээрэй. Бичлэгийг маань like хийж биднийг дэмжээрэй. Мөн бичлэгийг маань share хийгээрэй. Баярлалаа.